За, hello guys, тэгээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Rust Map-ийн одоо smoke эднэрийг яаж шидэх вэ гэдэг арга зан. За, тэгээд like бол sub дараа бичлэгэнд орсон. За, одоо харж байгаачлан эндээс нэг террорист ингэж хараад байдаг нэг хүмүүсийг яаж CT-гээс сутгах вэ гэдэг аргыг зан. За, одоо CT-гээс орж ирээ, гүйж орж ирээ. Тэгээ гин ингэ суун заяа. Суунга шүү. Тэгээ гин дээр энэ дээр барьж агаад яг нэг энэ нэг энд энд ингэж барьж байгаа заяа. Зүгээр шидэн шүү. Заавал сууж байгаа зүгээр шидэх юм бол ингэж орно. За, тэнгүүд нөө террорын хүмүүс одоо террор нэг аптай ингээл ингээ харч чадахгүй. За, тэгээ өнөөдрийн бичлэгээр Upgrader цэг Pro хамдарч гин. За, тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За, одоо харж байгаа л 4154. За, тэгээ 8000 хүртэл 53.2% chance-тэй. За, дарсаа. Үн баг орцсон уу? Орчиж. Йоо, за, шууд 4000-аас 8000 хүртэл утгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За, одоо тэгвэл хэдүүлээ 2 удаага үзье те. За, 2100-аас 3000, за, 61% chance. За, энэ орог орчих хаа. Үу. Яа, за, орсон орсон. За. За, тэгээ манайхаа одоо энэ харж байгаа л Naki Sovso гэдэг promo кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За, тэгээ Upgrader цэг Pro-гоор үйлчлүүлээрэй. За, дараачих нь бол одоо та нарыг энэ зогсон заяо. Терророос орж ирнэ. За, терророос орж ирчээд яг энэ хоёр дахь хүний энэ буланд, нэгсийн буланд нь ингэж шидэх юм бол одоо харж байгаа шл энийг smoke-дох нэ. Нэг стиг хүмүүс эндээс орж ирээд идэв штий. Энэ дээр нэг гитэд идэг. За, тэгээд саяных саяны газрыг яг дахиж яг адилхан зөксөн заяо. За, яг адилхан зөксчөөд яг одоо энэ нэг хоёр үйл нь яг энд нь ингэж барьж байгаа шидэх юм бол энэ талыг нь smoke-дох нэ. Эндээс ингэж харахгүй, эндээс ингэж харахгүй. За, дараачих нь болохоор нэг энд ингээд лайтай ингэж хараад байдаг нэг хүмүүс үдч эсвэл бол энд ингээд суугаад ингээд харагдахгүй. Тэгээ алдаг. За, яг энэ компьютерийн болд нь ингэж зогсож байгаа дээр нь гарахгүй шүү. Яг энд барьж байгаа заяо. Ингээд суунгаа шидэх юм бол яг энд байдаг хүмүүсүүдийг flame-дэж өгөх нэ. Тэнгүүд одоо нөгөө хүмүүсүүд нь гарч ирнэ гэсэн үг. За, бас дээрээс нь заяо. Одоо гарч ирж байгаа хооронд нь шүү дээ. Нэг нэг 2 секунд хүлээж байгаа л тэгээ нээдэж шидэх юм бол бараг ална. Ер нь бол бараг л алчих бах та. За, дараачих нь эндээс нөө террорын хүмүүс ингэж хараад байдаг шүү дээ. За, тэрийг CT-гээсээ яаж smoke-лох вэ гэвэл ялангуяа энэ надаа амар ядаргаатай smoke байх. За, эндээс ингэж дээшлүүлж агаад яг энэ нэг юмны дөрвнийг юу гэх гурвалжны дотор ингэж шидэх юм бол ингэж smoke-тож өгөх нэ. За, нөгөө талаасаа яаж харагдах вэ гэвэл харж байгаа слинаар да юу ч харагдахгүй. Гэ юу ч харагдахгүй нэ. За, дараачих нь. Одоо эндээс ингэж гэж байгаа энэ нарийнхан завсраар амар нэг алаад идэх хүмүүс үд штий. За, тэр хүмүүс зориулсан smoke за яг саяны газараа ингэж зогсно. Аагүй, мооло шүү, мооло шүү. Андуурчлаа. За, яг нэг бөөрхийн юмны ингэж байгаа та нар харж байгаа бах. Үсэрч идэх юм бол тэр хүмүүсүүдийг моолоодох нэ. Дараачих нь яг энэ талд нь зогсдог, нөгөө талд нь зогсдог хүмүүс, орж ирэх хүлээгээ зогсдог хүмүүс яг саяны газараа зогсож байгаа. Тэгээ одоо миний cross chair-ыг харж байгаа бол харж байгаа байх. Яг тэр нэг дөрвөлжин. За, энэ дээр нь яг ингэж зүгээр хайж шидэх юм бол одоо энийг ингэж молоодох нэ. Санийх дээр бас ер нь бол би хувьдаа бол smoke шидэж олно л гэж бодож байна. А, энэ хоёр дахь smoke-ын ер нь бол шидэд хэрэггүй юм шүү. Ойх болохоор ер нь бол барыг л ялгаагүй мэн. За дараачих нь B site зав. Ингээ сэтгэс ингээ гитэд эсвэл дийлтэй ингээ орж ирэхэд харагд одоо энэ нэг camp лаа сууж идэг хүмүүс байгаа шүү дээ. За тэр хүмүүс зориулс яг энэ болонд ингээ сууж агаад яг эндээс нэг жоохон дээшээ. Тэгээ сууж агаад шидэх юм болвол яг энд ингэж унж өгнө. Тэгээ эндээс хүмүүсүүд нь гараад ер нь бол энэ дээр ер нь ирэхгүй. Дараачих нь яг ингээд энэ нэг зогсоод boost гаргаал, тэгээл эндээ ингээ хүлээждэг нэг хүмүүс үсттэй AK AK, за, ямар ч хамаагүй буутай. Тэр хүмүүс зориулсан. За, та нар газ терророос гүгээл энэ ингэ зөксөж жагаад, за, яг энэ нэг хоёр харын дээшийг жоохон гол голынхон дээшээ барьж агаад, за, би дахиад, за, ингэ шидэх юм болвол ингэж орох нэ. Тэгэхээр хүмүүсүүд нь байхгүй гэсэн үг. Орж ирж чадахгүй гэсэн үг. Дараачих нь одоо энд ингэ байж идэг хүмүүс ээд штий. Яг энд ингэ гэтэл бомб тавингууд ингээл ace мэс хийждэг. А, ace нь ч цааш. Нэг 2 3 kill хийждэг хүмүүс ээд штий. Ялангуяа би болыг тгийж алдаг. За, яг энэ нэг цэг дээр ингэж тул зөксөж жагаад, за, тэгээ одоо энэ миний crosshair харж байгаах. Энэ бол нэлээд хэцүү юу шүү. За, би дүнсээ худлаа шидчих шиг боллоо. За, одоо ингэж шидэх юм бол ер нь бол нэлээд хэцүү. Одоо энд орох нэ. Би дүнсээ эхнийхээгээ худлаа шидчих шиг боллоо. За, дараачих нь болохоор одоо энэ ингээд А дээр ингэж нэг CT-гийн хүмүүс ингэж хараад террорын хүлээгээд ирээд штий. За, тэд нарыг яаж одоо smoke лох вэ гэвэл, за, эндээс ингээ 3 дахь дээр нэг ирж зогсоод, за, тэгээд яг энэ шатан дээр нь тул зогсно. За, тэгж жагаад яг энэ хоёрын гол зүгээр шидчих юм бол харж байгаа ч л ийм smoke орох нэ. Дайлах юу ч чадахгүй. За, дараачих нь. Дараачих нь болохоор одоо эндээс нэг ингэж хараад иждэг хүмүүс идэжтэй. CT-гийн. За, тэр хүмүүсүүд яаж smoke тлох вэ гэвэл, за, яг энэ нэг унжгар энэ зааны толгой шиг те энд зогсож жогод яг тэрний хар бор гэх юм уу, хар юм гэх юм уу, энэ дээр нь зүгээр шидчих юм бол энийг одоо smoke тох нэ. За, энэ харж байгаа л тест юу ч хэрэггүй. Дараачих нь энд эсвэл энд бүр хамаагүй амархан smoke н заяа. Яг орж ирж байхад хэрэгтэй. Яг энэ ингээ хайрцаг гоё ингэ зөксөж жагаад. За, тэгээд нэгийг нь энэ болон тийм. За, тэгэх юм бол ингэж орно. За, нөгөөх нь яг дахиад сэнэх дээр зөксөж жагаад энэ булангаас нь жоох тийм энэ хавцаа ингэж зүгээр бас дахиж хайж өгөх юм бол нэг нь энэ, нөгөөх нь энд. За, дараачих нь болохоор яг эндээс ингэж гараад яг нэг яг энэ булан дээр нь зөксөн заяа. Энэ булан дээр нь зөксөж жагаад nade яг энэ дээр ингэж хоёр удаа өгөх юм бол ер нь бол энэ нэгтэй ажилладаг хүмүүсүүдийг ална. Ер нь бол баг алчих байх. Дараа яг дараачих нь яг энэ зөксдөг хүмүүсүүдийг нээдлэх арга нь гэвэл яг саяны нэг дээр нь зөксөн заяа. Яг энэ дээр нь ингэж зөксөж жагаад энэ буланд дахиад хоёр удаа ээж өгөх юм бол ер нь бол ална гэсэн үг. Бас дээрэс нь моло шидэж өгж бас болох юм. Энд байсан санагдаж байна. За. А, бас моло бас болох юм байна. Ийм байх шүү. За, тэгээ бичлэг нүрээ дууслаа, guys. За, тэгээд like болон sub аа дараад дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяс. Promise you you'll catch me.